За, hello guys. За, өнөөдрийн бичлэгээр үү штэ хэрхэн C2-д орсон хүмүүс хэрхэн юмаа авах, юмаа аган тоглож байгаас юмаа авах ойлгохгүй байж магадгүй. Тэгээ өнөөдрийн бичлэгээр тэд нарт зориулж ингээд гоё гоё ингээд аймар гоё тодорхой товч бичлэг хийж байгаа би. За, тэгэхийн тулд би жоохон giveaway явуулаад байгаа. Яаж оролцохоо мэдэж байгаа зү. Like and sub, за, хүсвэл share лээрэй guys. Тэгээ комментэн дээр username, okay. За, бичлэг рүү орцгооё. За, манайхаан би C2 руу ороод ирлээ. За, тэгээд хамгийн түрүүнд ер нь та нарын ер нь stats руу ороод, тэгээ би бол ийм юм ашигладаг. Sword л би ер нь эхний талаа гэж гараагүй гэж. За, иймэрхүү юм байгаа. За, Blood-ыг яаж stone лөө? Энийг чинь яаж олох вэ гэж та нар ер нь бодож байж магадгүй. Зарим хүмүүс тэгж бодож байгаа. За, тэгэхийн тулд биш үү? Ер нь одоо энэ цэргүүдээс унаж болно. Тэгээд Гаро биш үү? Гаро төрүүлдэг юм. Энэ Гаро төрүүлдэг. Эдний энэ цэргүүдээс унаж болно. Энэ ч нэг шинэ юм гараад ирсэн лээ. Ийм. Аста Magic гэдэг юм авах юм байна. За, ийм юм гараад ирсэн лээ. Би энэ юуг нь хийгээгүй байгаа. За, одоо энэ чэнэс унаж болно да. Тэгээд одоо таны дараа чи асууж байгаа юм гэж би бодож байна да бараг. Нэг ийм чи damage өсөхгүй штэ гэж юу хүмүүс асуудаг. Тэгээ артефакт бас нэлээд хэрэг болдог шүү guys. За, артефакт. За, тэгэнгүүтээ за ер нь та нар ер нь эхнээс илүүгээр нь shadow shadow гэнэ atomic-ийг авал зүгээр. Тэгээд та нар юмыг яаж мэдхүүгээд энэ ice queen энийг олох гэж зовж байгаа ямар үү гэдгийг мартчих. Atom Abyss шигээл тэрийг олох гэж байгаа хэцүү байж магадгүй гэж одоо би 500 Abyss шигээл give хийжээ. Тэгээ яаж орлохоо мэдэж байгаа үстэй тий. Okay. За. Ай за, шууд гаруу үстэй. За. За, Гару энэ ч төрдөг 40 минутанд нэг төрдөг байгаа. За, тэгээд 40 минутанд нэг төрдөг амар ядаргаатай. Энд ч тэр өөрийнхөө fighting style юм юмнууд байна. Энэ ч F нь энэ ч гэдэг юу лээ? За guys, F нь мартчихжээ. За, ямартаж Гаругаас нь өөрөөс нь юу нь унаж болдог. Fighting style нь унаж болдог. Тэгээ амар гоё хамгийн гоё timer тай болсон юм. Time. За, ийшээ за. Өөр чаа тийм энэ ч нэр нь юу гэдэг билээ guys. Би цаг мартчихжээ. Хүй. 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 За. Энэ чигээс нэрийг юу гэдэг билээ? Тэр юм. Энийг нэрийг. За, ямар ч энэний fighting style-ыг бол энэ чэнэс авдаг. Бол энэ Bloodstone гэдэг юм бас хэрэг болдог. Title энэ Bloodstone хоёр. Тэгээд F нь шүү дээ энэ чэнэс авдаг байгаа. Гэхдээ энэ F нь амар quest биелүүлж авдаг шүү за guys, энэ quest F нь. За, ер нь ингээд бараг 2 дугаар хэсэг болоо доо. Одоо нэг юм хэлэхэд Каракан нөгөө C Beast шүү дээ. Sea Beast гарч ирсэн бас одоо C Beast гарч ирсэн болохоор бас тоглоом жоохон сонирхолтой болгосон гэх юм уу. Kraken Sea Beast гарч ирсэн. Тэндээс Dragon God тэрийг унагах боломжтой. Та нар энэ зургийг харуулчихъя энд. За, тэгээд ингээл болдгоо гэсэн. За. Миний бичлэгийг үзсэнд баярлалаа. Тэгвэл хүсвэл like and sub, тэг хүсвэл share лээ guys. Bye bye..